үзэгчтэй та бүхнийхээ энэ өдрийн амгалан айлтгахыг одоо үзэгч та бүхэндээ нэгэн шинэ нэвтрүүлгийг төлөвлөхөд бэлэн боллоо. Одоо чөлөөт ярилцлага хэлбэртэй. За тэгээд ингээд одоо манай үзэгчид энэ манай ирсэн зочдыг бүгдийг харж байгаа бах, бүгдийг таньдаг улсууд би нэг үржин танилцуулаад яах вэ? Энэ удаагийн дугаарыг удирдах явахтай хөтлөхөөр одоо миний бие болд сэтгүүлч оргилмаа. Бид хоёр энэ дээр ажиллах юм аа. Эхлээд нэгдүгээрт бол хүний эрх ашиг байна. Үндсэндээ манайд бол хүрийн эрхийг энэ олон нийтийн эрхийг одоо хуурамчаар тийм хамгаалах юм бол би нэг 3 ангилж үзээд байгаа юм. Эхнийх нь 22 онд сажламын хэрэг гэдэг одоо ерөөсөө энэ айхтар ламлын хэргийг бууруулах гэж ингээд бахнаар хятад эхэлсэн. Тэгээ энэ байдал бол ерөнхийдөө 60-аад он хүртэл үргэлжилсэн. Бутцтай ерөөсөө. Алаад явдаг, хятад явдаг, уягаад явдаг нэг олон нийтийн эрх ашиг гэдэг нэрийн зорчил Японы, тагнуул Германы, тагнуул юу дуртайгаа хайлна. Тэр дээр тодорхойлж байгаа хүмүүс маань бол энэ нөхрийг ямар хэрэгт оруулмаар байна тэр үгээр л явдаг. Энд бол үндсэндээ Сталины үг гэдэг шүү дээ. Хүн нь болдвол хэрэг нь үргэлж олдно гэж. Нэг үхэс хоёр хөтгөө юм. Хамаатаач! Хосогтой шүү! Тэгэл хүн дандаа олддог жадаад байдаг гэсэн. 62 онд Зөвлөлт улсын коммунист намын 22 дугаар их хурлаас бол ер нь бол зөвлөлтийн нам дахиж хэлбэгдүүлэх хийхгүй, алж чадахгүй гэсэн манайчлаг тэрнээс хойш ерөнхийдөө улс төрийн хэрэгтнийг буутахаа болчихсон. Гэхдээ дахиад нөгөө хүн үргэлжил олдох юм чинь хэрэг нь бол олдвол явдаг. За 90 он ялангуяа үндсэн баталгачлалаар бол шинэ хэлбэрт орсон. Тэгэнгүүт энэ систем дээр яаж нөхдөг зэрэг матас байна. Эхлээд шар соноггүй тийм ээ. Өөр сайхан бор соноггүй дээр ихсэн шүү дээ. Үнэн сонир молгоос ихсэн. Дараа нэг шар сонины нэг буюу одоо нийгмийн сүлжээр орсон. Энэ бол нийгмийн өмнө ихэж гутаадаг, гүтгдэг. Тэгээд дараагаар нөгөөх нь авч илчдэг. Бүр олон нийтийн мэдээллийн хэрэгслийг одоо авч илчэхгүй болохгүй гэдэг ингээд. Бүр зохион байгуулалтаар явдаг юм. 3 дугаар шинэ хэлбэр рүү орсон байхгүй энэ хэлбэрүүд. Гэтэл энэ сонингуудаар олон нийтийн мэдээллийн хэрэгслээр тараадаг юмыг дахиад дээдлж байгаа нөгөө эрх мэдэлтэй улсууд чинь ёстой бүлэг гэдэг нь тэр байхгүй. Тэндээс гаргадаг бүр зохион байгуулалт гаргадаг болсон. Зориуд нөгөө хүн нь байж байгаа хэргийг үүсгэх хэрэг бол олдно. Тэгтэйгээ зэрэг бахан гүтгэлэг бахан цацчихл. Тэгээ эрийг нэг бол шалгах. За шалгахад бол ямар нэг юм олдчихл таараа. Суугаар хинжлийнхээ түүхийг гаргахтаагаас бид нар биенийг өнөөгөл явсан юм байл шүү дээ. Ер нь бол. Тэгэхээр явж гараараа бинийгээ алсан, гараараа юм анураас орсон чинь монголчууд өөрснөө шүү. Та нэг 3 үе шат ярьлаа. Энийн чинь ард одоо ямар нэгэн гүрний ч юм уу гадны гүрний сонирхол байсан баха. Дандаа гадны гүрний сонирхол байсан. Монголчууд өөрснөө бол нэг тийм эрх чөлөөтэй төрсөн улсууд л да. Биенээс их хол юу гэдэг тийм ээ. Тийм учраас бол тэр эрх чөлөөгөөр хоригдно гэдгийг нэг олигтой ойлгодгүй тийм улсууд. Морин унаад модоо дохоод явхаар чинь 50 км газар хинч таарлахгүй тэгэл хин тэрийг дарамтлах юм бэ. Нэгдүгээрт үндэстнийг устгахыг гэвэл сэхэтнүүдийн устгах гэсэн тийм үг байдаг байхгүй. Их ноцтой үг. Тэгэхээр яасан ч их барагддаггүй ямар ч их хэрэг байдгийн манай орчин үеийн залуучууд мэдэхгүй байх л да 90 оны хувьсгал эхлээд арчсан өөрчлөлт болж байхад бас олон хүнийг буруутгаж ирсэн. Тэр олон хүнийг буруутгаж ирсэн сая цугсхан дурдлаа манай арчлын одоо анхдагчдын нэг зориг одоо талигачи эсрэг засгийн газрын ордны сонгохоор шээсэн гэж бас тэр үед гүтгэж ирсэн байхгүй юу. Гэхдээ тэр гүтгэлийг яаж эхэлсэн бэ гэдгийг бид нар тухайн үед амьдрал мэдж байгаа. Тэр үед Оросын КГБ гэдэг школ бас Оросд бас арчлах хөдөлгөөн явагдаад Ельцин бас
энэ системийг эвдэх үү, зөвлөлтийг нураах уугүй гэж тэмцэлж ирсэн яг тэр үед. Зөвлөлт бол байсан үү шүү. Зөвлөлт холбоо тус байсан үү. Тэгэхээр яг тийм тэмцэлдэж явах үед бол Ельцнийг шал согтоо онгоцноосоо буугаад онгоцны дугаараа хараа шийдчлээ гэж КГБ-гийнхэн тэгж юуг нь зохиосон байхгүй гүтгэлгийг тэмцэл. Яг тэр онгоцны дугаараа Ельцин гарч ирээ шийдчлээ гэдэг тэр схемээр манай дотор юу болсон бэ гэхээр манай зориг талига шагсныг ордны цонхоор шээсэн гэж ингэж өгдөг. Тэгэхээр өөрөөр хэлбэл сэтгэлгээ хийгдэж байгаа ажлууд бол бүгд нэг юутай, нэг жортой, нэг сэтгэлгээтэй ийм байсан гэж. Тэгэхээр би бол энэ болж байгаа бүх үйлдлийн ард юу харж байгаа вэ гэхээр ер нь бол монголчуудынхаа гараар бие бинийгээ устгаж байсан боловч бодлого бүх заавар юмнууд бол дандаа гаднаас хийгдэж байсан. Одоо тэр нэг кино хийгээд нэг бахан хулгайнууд арчсан усгал хийсэн гэж яриад дандаа скетчүүд байсан шүү дээ 90 оных чинь. Дандаа скетчүүд байсан. Тий, тэр чи одоо тэнд хэдэн шоронгийнхан л одоо өмч өвчлөлөөр юм авах гэж хийсэн гэдэг. Тэгээд хамгийн сүүлд нэг айхтар аврагч нь одоохон гарч ирэл дуустдаг юм уу да ядгийн гадаа зураг мөргөн киногийн юу вэ лээ. Энэ залуучуудыг хизээ бие бинийгээ тасар татаж дуусах болоо гэдгийг би хүлээж байгаа юм да. Гэтэл дандаа скетчүүд байсан. Театрын жүжигчин байсан. Эндээс хэлээ. Энэ актив ажиллаж байсан. Энэ 2 дугаар эмнэлэгт ажиллаж байсан. Тэр намын дэд сургуульд ажиллаж байсан. Энд юуны гадаадын дэсгээр захируулж ажиллаж байсан. Бэлдэмжлэгийн ажилтан байсан. Бусны ч гэсэн ялгаа авахгүй дандаа скетчүүд байсан. Тэнд дотор шоронгоос гарч ирсэн хүн байгаагүй. Тэр дүүнэр намайг амар та байлгахгүй. Тэд нар цааз усны хэрэггүй. Одоо тэгээ юу гэж Баллаа юм. тэгээд нийгмийн хөдөлгөөн ийм юм жоохон үндэслэл чинь ингээд авч явдаг юу шүү дээ. Дандаа скетчүүд байдаг. Тэгэхээр бид нар чинь сэхэтнийг сэхэх болгонд намлаж явсан түүхтэй шүү дээ. Ерөөсөө. Дандаа Тэр сэхэтнүүдийг ер нь тэр 90 оноос энэ Баабра хэлдэг тэр яа хараач одоо энэ киноны нэр нь их муу яруу нэртэй шүү дээ. 37 дугаар тоочих багтай хат. 37 он руу заагаад зарлал хийлээд байгаа юм да. Тийм нэртэй 37 дугаар тоочих. Тэгээ хамгийн гол нь бас тэр нөгөө Оросд гарсан тэр баррикада тэр гэдэг киноноос санаа аваад хийцэн. тэр чинь луурч дулгаач Тийм. мафийн ш. Тэрийг өөрөөр хэлбэл Оросд байгаа баррикадагаа санаа авангуудаа Монголын арчсан хувьсгалыг гутаах гээд тийм. Тэр аач тийм сценараар дахиад захиалахтай цаанаасаа юутай. тэр их муу ярай. Тий. 17 онд ерөнхийлөгчийн сонгуул болоод ерөнхийлөгч солигдсны дараа ер нь энэ гадаадын хөрөнгө оруулалт тийм ээ энэ доктортой гэрээнүүдийг бол гэмт хэрэг гэж зарлагдаж ирсэн. Өөрөөр хэлбэл өмнөх төрийн бодлогыг тийм шүү дээ төрийн бодлогыг гэмт хэрэг гэдэг ингээд зарлаад энэ ч одоо 17 он гэ та нар би тэр бүр битсэн шүү дээ. За энэ төрийн бодлогыг гэмт хэрэг гэж зарлалаа. Ийм үйл ажиллагааг бол фашистууд хийдэг, большевикууд хийдэг, нацистууд хийдэг. Дандаа би бүр битсэн шүү дээ ингэж хийдэг юм аа. Өөрөөр хэлбэл өмнөх төрийн бодлогыг гэмт хэрэг гэж зарлаад одоо тэр гэмт хэрэг юм бол тэр бодлогыг хэрэгжүүлсэн улсууд гэмт хэрэгтэн байж таарна. Одоо та нар санаж байна цензургүй түүх гэдээ гарсан шүү дээ. Цензургүй түүх гэдэг бүр баримт кино. Инх сайхан шивэдэд байж ах чинь. За юу та яар одоо юуш мэдээгүй явж ах чинь тэр цензургүй түүхтэр бол 90 оны ардчсан хувьсгал бол одоо цаанаасаа Монгол орныг захиалахтаар колончлох, хятчлах ийм одоо хувьсгал болсон гэж мушгаад цензургүй түүх гарсан. Тэр цензургүй түүхтэр инх сайхан Гамбол Баатрууд тэр одоо тэгсэн улсууд нь өөрөөр хэлбэл гэж анх тэгээ би тэр чинь нийтлүүлчихсэн байхгүй юу? За бүр суртал нь яваад эхэллээ шүү. Түүний үргэлжлэл нь 37 одоо тэгээ 37 дугаар тооч. Та нар ингээд үйл явдлыг харах юм бол ийм зохион байгуулалт. Ийм юутай яваад байгаа шүү дээ. Багцаараа яваад байгаа. Уран сайхны хэлбэрээр явж байна. Түүхийн баримтыг говьулж явж байна тийм ээ. Төрийн эрх мэдлийг одоо төрийн бодлогыг буруу шаачж байгаа юм. Бүгд ингээд системтэй явж хагаад тэгээ нийгмийн ухаан санаанаа тархин угаагаад бэлэн болонгууд нь одоо ардчсан холбооны анхны өдрөөр өөрөө чинь яллагддаг чаа. Тэгээд яллагч ардтаа шууд шорно.
Тэгэхээр энэ алууд өстэй би бол бүр аргаа ороод бичсэн шүү дээ. Та нар унссан бол те гинэн байна. Энд ч наач яваад байна. Тийм үү? Одоо бүр зориуд яваад эхэллээ наач. Үзэл сурталчилсан үйл ажиллагаа бүхэлд нь явуулчлаа. Маш хүчтэй болсон. Би яг үннийг хэлэхэд бол би ч нөгөө 90 оноос хойш нөгөө айл ухсан тийм ээ. Хүн зодсон, дараа найзаагаа алсан. Хамгийн их юмд одоо энэний чинь энэ диалогийн чинь хамгийн их бид дээр авсан байхгүй. Энэ сасараар нөгөө бид нэр 90 онд хэдүүлээ орцсон улсыг явж ирсэн улсууд бид нарын нэг том алдаа гэдэг юм л. Нөгөө КГБ-гийнхэн нөгөө коммунистууд зайлахтаа Монголд үрээ тарай авчихсныг бид нар ойлгоогүй. Нөгөө Вишинский чинь манай прокурор шүүхэд өөрийнхөө школыг суулгаа те үрээ цацчаад яваад гэсэн. Одоо мэдэн шүү дээ. 92 хон хүртэл нийгмийн аюулаас хамгаалах юм чинь зөвлөлтийн генералууд зөвлөх нь байсан шүү дээ. КГБ-гийн генералууд зөвлөх нь байсан. Цагдаагийн зөвлөхүүд чинь КГБ-гийн юм байсан. Өөрөөр хэлбэл цагдаа прокурор хууль хяналтыг бол шууд КГБ-г хяндаг байсан. Тэгэд тэднэр нь тэр школоо үлдээгээд өрөө үлдээгээд явчихгүй юу. Тэгээ яг тэрүүгээрээ одоо хийгээд яваад байгаа байхгүй юу. Бид нар тэрийг ойлгоогүй. Ямар том муухай хортой өрөд. Жишээ нь зоргийг бүрэлдэхсэн хэрэг дээр бол одоо тэр систем бүр амар ажилтгийг би өөр харсан. Тийм үү? Ингээд хуучин цагдаа, хуучин тагнуулд байсан улсууд тэндээс гараад сонин гаргадаг бүгдээр. Ноцтой мэдээ маш нууц. Намайг ч одоо найзынхаа их нэртэй садралж байгаа л. Тийм үү? Тэгээ найзгаа алдсан гэдэг. Хамтран тэмцэж алдсан. Эхлээд заавал үзэл суртал тараад байгаа байхгүй юу? За одоо прокурор атагийн энэ дээр бол бүр мэрэгжил юм байна шүү. Би өгн нэлээд олон удаа сануулж хэлжсэн. Гэхдээ хүмүүс ерөөсөө хөндөж ярьдгүй. 2009 оны 10 сарын 6-нд энэ оюутлогын гэрээг зурсан байхгүй юу? Тэг яг тэр зурсан өдөр олон улсын валютын сангийн намрын чуулган Стамбул хотод болж исэн байхгүй юу? Тэгэхэд Оросын сангийн урлагч сайд нь Монгол улс Оросын холбооны улсад өртөө энэ өрөө төлөхгүй бол бид нар Парисын клубт өгнө гэж яг тэр өдөр зарласан байхгүй. Их өрөө үлдээжээ гэж юм. Тийм. Тэгэхэд Оросын одоо хамгийн гол сонин хэвлэлийн сайтуудаар одоо коммерсант гэдэг гол сайтуудаар одоо манад хамааралтай оюутлогын ордыг монголчууд бидэнд мэддэггүйгээр одоо Австрали, Английн компаниудад өгсөн байна гэдэг ийм одоо өгүүлбэрүүд бол чинь гарч ирсэн байхгүй. Тэгэхээр бол би энэ процесс бол өөрөө ингээд гадны сонирхлыг бол сонирхч улсуудыг бол маш их хэмжээгээр анхаарлыг татчихсан ийм том төсөл байсан байна. Тэгэхээр бол үргэлжийн зөвхөн монголчууд дотрооч биш тий манай хоёр хөрш хөрөнгө оруулалт хийх болцоотой гадны том улс орнууд бүгд л анхаарч ирсэн ийм. Тэгэхээр би бол тэр Монгол улс өртөө шүү гэж зарлж байгаа яг нэг өдөр болж байгаа үйл явц бол тохиолдол биш л гэж бодоод байгаа. Яг тэгвэл эн чинь нэг 7 цагийн зөрүүтэй байгаа шүү дээ. Улаанбаатар, Стамбул хоёр ч. Тэгээд өглөө 11 цагт зураал Стамбулд өдөр болол мэдээлэл нь гарч байгаа жишээ тийм. Намайг засгийн газар тэргүүлж явах үед бас ямар асуудал болж ирснийг хэлчихвэл бас хоорондоо холбоотой юм байна. Жишээлбэл нөгөө олон улсын валютын сан Оросын нэг хүн валютын сангийн нэг дэд захирлаарч ажиллаж ирсэн. Тэгээд тухайн үед нөгөө монголчууд реформ хийгээд ингээд эдийн засаг дэшээ яваад эхлэхээр өөрөө нэгч эхэлсэн байхгүй юу. Тэгээ өөрөө нэг 11 тэрбум гэж ярьдаг үстэй. Тэгээ 11 тэрбум өөрөө нэгч эхэлсэн. Тэгэхээр өөрөө нэгт нь бидний болцоо тийм байхгүйсэн юм чинь би юу зохион байгуулсан юм бэ гэхээр Монголд зөвлөлтийн цэрэг байхад асар их байгаль орчин бохирдуулсан нөгөө хээрийн сургууль хийгээд дэлбэрдэг минь сум бидрээ дандаа ил хайчдаг. Тэн дээр нь манай хүүхдүүд очиод тоглож байгаа дэлбэрээд өгчдөг эднэр ийм юм байсан шүү дээ. Одоо тань бүгдээрээ мартцсан баг. Тэгэхээр нь яасан гэхээр нөгөө зөвлөлтийн цэрэг Монголд байх үеийн хохирлыг бодулсан байхгүй юу. Манайхан хохирлыг бодуулаад тэгээд тэр хохирлыг би тэр нөгөө өөр нэгж байгаа асуудлыг сөргүүлж тавьсан.
Тэгээ тэрнээс хойш бол арчлалын одоо засгийн газрууд арчилсан өвчнийхэн засгийн газар барьж явах үед өөрнөхөд хэрэггүй юм байна гэдгээ ойлгосноо байсан чимээг болсон Оросууд. Гинт тэр Стамбулд Оросын сангийн сайдын нэгтгэн мөнгө 190 сая байсан тий. 180 орчим. 180. Тэцүү хэмжээний мөнгө дахиад өгч байгаа байхгүй гинт гэх. Нэг л өдөр. Монороос цэвэд медийн зохицуултан дээр үлдсэн гэдэг. Тэгээд би бас хувь зээнэ ирэхээр тэрий чинь хилцээр хийж бас дарсан л та. 11 төлсөн шүү дээ. Тэгээ 3.5 сая доллараар 97.8-ыг хөнгөлөөд. Ингэ сайхан оролцоо гэснээр Путин энэ хэмжлийнхний эсрэг хууль гаргалаа шүү дээ. Дөнгөж саяхан. Эдгээр хоног юм тийм ээ. Тэгтэл манай энд хэрвээ чи одоо хүн гүтгсэн байвал гээд эрүүгийн хариуцлага тулах тухай хууль манайд энд болсон шүү дээ. Тийм үү чи мэдж байгаа. Тэгсэн тийм. Тэгээ энэ оролцоо бол баталгаатай. Ингээд тий. Энийг өөрсдөө батлаад ингээд байгаа байхгүй. Мега төсөл гэдэг хэд удаа бас манай хүмүүс ярьчлаа шүү дээ. Магадгүй улс төр гэдэг юм уу Монгол улсын макро эдийн засгийн том асуудлуудыг сонирхдаггүй жирийн ард иргэд маань энэ юуны тухай яриад байгаа юм болоо гэдээ бас гайхаад иж магадгүй л дээ. Яг бол телевизийг бас их олон янзын олон сонирхолтой хүмүүс үздэг учраас би нэг товчхон сануулчих гэж бодоод байгаа юм. Өнгөрсөн энэ 30 жилийн дотор бүтээгүй ямар төслүүд байна. Төмөр замын төсөл, хэд хэдэн янзын төслүүд. Нэгэнд нь бол мянганы сорилын санг би одоо өөрөө оролцоо төмөр замд ажиллаж байхдаа бүтээгээд гар хөлийн үсгийн зураад буцалтгүй тусламжаар 140 гаруй сая доллар Монгол улсын төмөр замын салбарт Америкаас оруулж ирнэ гэж тохирцсон байгааг ямар нэгэн байдлаар сүүлд нь мөөлсөөр муулсаар байгаад зогсоогоод гацаадсан. За мөн тухайн үед бас л тэр он жилүүдийн дараалал одоо байгаа Улаанбаатар төмөр замыг үргэн царгаар нь хоёр урсгалтай хоёр давхар болгоё гэдэг техник эдийн засгийн үндэслэлийг Хятадын тал буцалтгүй тусламжаар Монголын талаас $1 гаргалгүйгээр хийгээд 3 жилийн дотор бариад ашиглалтанд өгнө гэсэн ийм тооцоо хийгдсэн байхад зураг нь хийгдсэн байсан. Зураг нь хийгдээд ажил нь эхлэхэд бэлэн мөнгөний өөрснөө гаргана гэдгийг хийцэн. Өмчлөлд оролцохгүй. Ачаа таваараараа дүүргэж зам өөрөө ашигтай байх баталгааг нь бид өөрснөө гаргана гэдгийг хийгээд байхад ямар нэгэн байдлаар дуулаан шуугаангүйгээр бүгдийг гацаагаад зогсоосон төсөл байж байна. За сүүлд энэ 9 оноос хойш 10 оноос хойш оюу толгой за магадгүй тун удахгүй залгаад 5 толгойн том орд ашиглалтанд орох гэж бэлтгэгдээд байж байгаа хугацаанд бүх ачаагаа зөөх ёстой байсан урд зүг рүү чиглэсэн нарийн өргөн нь хамаагүй төмөр зам барих төсөл өнөөдөр хүртэл ингээд элсэнд булаастай байгаагийн нэг илэрлэл нь энэ гэж. Өөрөөр хэлбэл төмөр замтай холбоотой ийм том 3 төсөл өнөөдөр байхгүй байгаагийн төлөө хинч хариуцлага хүлээхгүй сууж. Одоо түрүү манаас асар урмын хэлдэгчлэн ёстой энэ том мега төслүүдийг унтраасан, зогсоосон, харин зогсоосныхоо төлөө хорлон сүйтгэсэн энэ хүмүүсийг хинч дурсадгүй, шийтгэдэггүй, чичилдэггүй байгаа нь бол өөрөө их гайхалтай. Хүн жижиг үндэсний бац. За хоёр дугаар. Цахилгаан станц. Манай Монгол улс бол өнөөдөр хүн ам маань энэ сүүлийн 30 жилийн дотор 2 дахин гаруй өссөн байж байна. Одоо ингээд нэг 60-аад оны үед ганцхан сая хүнтэй байсан. 90 онд 2 саятай болсон. Өнөөдөр 3 сая болж байна. Хэрэгцээ нэмэгдэж байна. Үйлдвэр хот байгуулагдаж байна. Тог цахилгааныг бид нэг гадаадаас авсан хэвээрээ байж байна. Оюу толгойн энэ том төсөл 5 толгойгоо нүүрсэн дээр ажиллахын оронд Хятад улсаас хамаагүй өндөр тарифаар худалдаж аваад сууж шүү дээ. Яг гэвэл энэ төсөл эхэлсэн цагаасаа эхлээд өндөр тарифаараа зөвхөн цахилгаанд төлсөн төлбөр нь 2 удаагийн цахилгаан тэр үеийн үнээр 2 цахилгаан станц барих мөнгийг одоо зарлцсан сууж. Хэрэг тэр үед нь зарсан бол өнөөдөр Монголын цахилгаан станцууд ажиллаад хэдэн зуун хүн ажилтай болоод орлого маань улам их нэмэгдсэн байх байсан. Янз бүрийн шалтгаанаар одоо би тэр бүгдийг өнөөдөр нуушиж ярмааргүй. Хамгийн гол нь 5 толгой дээр станц байхгүй, Багнуур дээр станц байхгүй, Улаанбаатарын 5 дугаарын хүүсвэр байхгүй, говьд хэд хэдэн төслүүд байсан нэгэн ч байхгүй. Эгийн голын усан цахилгаан станц байхгүй. Төсөл хэрэгжээгүйгийн төлөө нэгж сайд, нэгж улс төрч хариуцлага хүлээгээгүй. Яг л хийгээгүй байхгүй юмны төлөө одоо яах вэ? Энэ усан далангууд байж байна. Говийг усаар хангах, хотыг усаар хангах, хэд хэдэн том төслүүд байж байна. Тэртээ тэрнгүү үерийн
ус нь хуримтлагдаад замаараа гай тарж үер болгоод тэгээд тэрэнгүү Монголын бүх голууд хөлийн чанд руу урсаад алга болдог голууд дээр жижигхэн ч гэсэн усан сангуудыг барья гэдэг төслийг бүгдийн жадлан эсэргүүцэлж байгаа 30-аад жил болж байна. Хин ч энэ нийтлүү хариуцсан хүлээхгүй явж байна. Тухайлбал би зөвхөн усан далан гэж байгаа. Далан гэдэг чинь усан цахилгаан станц ч орно, хүн амын юм уу одоо хөрөлдрүүдийг усаар хангахч далангууд ордог. Аль нь ч байхгүй. Харин ганц хоёрхан бүтцсэн байгаа. За магадгүй өнөөдөр мега төсөл гэх юм бол сүүлийн одоо бидний мэдж байгаа он жилүүдэд ганцхан бүтсэн төсөл бол оюу толгой хоёр тий. Барих гэж явсны төлөө буруутаад бариагүй төлөө одоо хариуцлага хүлээсэн. Бариулаагүйнүүд нь өнөөдөр амаа жимигээ сууж шít. Тэгэхээр энэ бүгдийн чинь цаана одоо сая манай энэ олон хүмүүсийн яриад байгаагаар Монгол улсын сонирхол лав биш ээ. Энийний цаана нэг өөр хүмүүсийн сонирхол байгаад байна. Энэ бүгдийг яллахын тулд хужаагийн тагнуулууд, эрлийн зууд, хурлын зууд эсвэл одоо ингээд өөрснөө идсэн, уусан, завшсан гэдэг юм яриагаар яг л өнөө 30-аад оны үеэс эхэлсэн тэр тайлбарууд, тэр үндэслэлүүд, тэр технологи, тэр жорууд нь яг хүчин төгөлдөр байгааг одоо ингээд өөрөө ирэхгүй санагдуулаад байна. 5 толгойн тухай 500 толгой 50 жил ярихад наадах чи бол хинч хэрэггүй нүүрс болооч юу болооч тийм үнс болооч болохгүй. Үнэхээр одоо бол миний тэгж хэлсээс 10 жил өнгөрчээд 40 жилийн дараа нүүрс хэрэггүй болно. Эрчим хүчний шинэ усаар гарч ирдэг шүү дээ. Тэгэхээр би бол одоо үнс болно гэж хэлээгүй л дээ. 50 жилийн дараа наадах хинч хэрэггүй юм болооч шүү. Гэтэл 5 толгойн нүүрсийг одоогийн хүчин чадлаар вагоны юугаар зөөхөд 1000 жил болох гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар эхний 50 жилдэн зараад үлдсэн 950 жилдэн зарж чадахгүй нь шүү. Бодит юм чи энэ байхгүй л да тийм үү? Тий. Одоо тэгэл гоолаар үнс болно гэсэн харахгүй үнс болоогүй. Зээх бол юу гэж хэлсэн гэж. Тий тэгнэ лээ. Тий. Хэн Баабар бол тэр үнс болно гэдэг нь бол хэн элбэг дөрж найзтай авч өгөх гэсэн чинь тэрийг бол баг ахвал мөнгө авч ягаад үнс болно гэж хэлсэн гэлөө юу гэсэн гэлээ бүр. Тий захиалгаар. Тий. Ардчлалын бас нэг өөрийн сул тал бол хүн болгон өөрийнхөө өмнөх ажлуудыг хийгээд нэгдсэн төрлийн бодлого нь тэр болгон одоо анхаарахаа болоод зүгээр нэг ердийн ухуулга сурталчилгаанд автдаг одоо масс ухуулганд автдаг гинэн ёстой хүүхэд чиг болчдгийм байна. За тэгээд одоо ингээд юу гэдэг юм байгаа төрийн нэг хідэн нэг хоолойгоо сөөсөн нэг мундаг одоо малгай толгой өмссөн цэрэг цагдаагаар хамгаалуулсан сөөнг хоолойтой хөмсгөө зангидсан нэг хүн ялангуяа одоо том сэтэртэй хүн гарч ирээд эцсийн үний юм ярьж байгаа юм шиг юм хов живи юм ярих дээр энэ л үний юм байна гэд хамгийн тэнэг юмд хүртэл итгээд л явчихд юм ба шүү дээ. Одоо төмөр замыг ярихтал хятадууд танк зөөгөөд оруулаад ирнэ гээл. Тийм учраас хятад руу зүгэлсэн төмөр зам байж болохгүй. Гэхдээ энэ чинь 21-р зуунд заавал одоо танка зөөхийн тулд төмөр зам барих ч ямар албатай юм ер нь. Тэгээд энэ 3 сая хүрэхгүй цөлөөр нэг тарсан хүмүүсийг танк ард ардаг гэж юм үлээ. Гэтэл энэ чи итгээд яваад байна шүү дээ. Арчлал хүнийг гинэн болохгүй байгаа юм бол тоо. Тэр яг үнийг хэлэхэд ер нь хэн бид нар очиод иргэдтэйгээ уулзаад хамтлагыг ярьсан. Харин өнөөдөр ярьж байна. Бид нар оюу толгой бичиж ярьсан. Би шинэ гэр хараад очиод оюу толгойг ярьж үтсэн. Хүмүүс өстө сонсоод алгадчихсан юм бэл. Ярьж үтсэн яг бол үндэ бид нар хүмүүсээр очиж ярихгүй байх шүү дээ. Тэгээ ер нь бол ярих хэрэгтэй. Ярих хэрэгтэй байхгүй. Нэгэн тал арчил юм чинь олон тэднээс дэмжлэг авахын тулд очиод юу зөв байна, юу буруу байна. Баяр цагтын одоо энэ гаргасан нам үгүй тий. Энийг сайхан энгийн болгоо сайхан очиод яг уулзаа суугаад ярих хэрэгтэй шүү дээ. Бас тийм биш ээ. Нэг гинэн биш шүү. Үгүй харин гинэн би зүгээр бас жишээ нь яг жишээ нь Оросуудын одоо энэ Оросууд хийсэн гэхээр зөвмөр хотоос гараа явчихдаг улсууд гинэн биш гэхээр Америкч тэгс явуулгасан шүү. Гэхдээ харин түүнийг л гэж байна. Монголын дээрээс нь бол одоо жишээ нь Оросуудын бол улаан цам оруулж байгаад унгасан мега проект чинь хаан ресурс нь байгаа үстэй. Тийм шүү дээ. Бас хаан ресурс бол одоо бүр Монголыг бол чадаад гарсан. Одоо энэ хаан ресурс чи ихний оюу толгойн ихний үе шат байхгүй. Өөрөөр хэлбэл оюу толгойн дайралтын ихний туршилт байсан байхгүй. Тэнд л монголчууд нэг аюу том алдаа гарсан манай засгийн. Буугаад өгсөн. Оросууд тэгж ирээд улаан цам шахаад Крянкет дээр ирээд тэр Канадыг хөөж гарах гэж яхад нь зөвшөөрсөн чинь ингэж болдгийм байна л болохгүй. Тийм биз дээ. Өөрөөр хэлбэл
Тэр л аюул том. Бид ч өөрөө арбитрын шүүхтэр засгийн газар ялагдаад бөөн торгуульд унсан шүү. 150 сая доллар. Тэгээд тэрийг уул нь орсуудаар төлөвлөх хэрэгтэй байсан. Орсуудаар уул нь төлнө гэж тохирсон. Тэгээд шүүхийн шийдвэр гараад тэгээд хогчин гэдэг. Биш ээ гамбалтаа тэр чин төлнө гэж тохирсон гэж торгуул гаргах бол бид даана гэж зүгээр. Тэгж ярих юм бол ард дэргэд гинэн биш заа юу. Улс төрчид угаагүйсэн. Үнэн. Яасан гэхээр зэрэг Оросууд очиод бид нар яг л олон улсын арбитраж дээр очивол бид нар та нарыг дэмжин гэсэн тийм үгэнд инэмшээд тийм ээ. Өөртөө яг өөртөө гар хөлн болсон. Харин гэхдээ ард түмэн харанхуй байх тусмаа увайгүй улс төрчид гарч ирдэг байхгүй юу да бас. Тэр утгаараа түрүүн Баабурын хэлдэг Нюрнбергийн процесс дээр Германы ард түмэн ч гэсэн ялаа хүлээцэх ёстой гэдэг үгний чинь тэгэхээр өөр нь энэ одоо төмөр зам ийм дандаа увайгүй хүлээж төмөр зам энэ олон проектыг устгаж өгөх тийм ээ. Удаа болгож өгөх тийм ээ. Зогсоох. Монголын тэр амьдрал ирээдүг бол ёстой үнсэн таяад гарах тийм хүмүүс нь олдоод байгаа байхгүй. Дандаа үгүй дандаа олдно. Байгаад байгаа байхгүй. Тэр нь худалдагддаг хүн дандаа байж. Худалдагдаагүй хүмүүс нь өнөөдөр гэмт хэрэгтэн бол авчих. Нөгөө эх орныхоо төлөө явсан юм бүтээснүүд хийцэн гэмт хэрэгт. Тэгэхээр чинь улаан цайм яваад байгаа байхгүй тийм. Монголын хувьд жишээлбэл Путиний Орос орноос явуулж байгаа бодлогон дотор айгүй том асуудал бол төмөр зам. Би ягаад тэрийг ингэж зөрөгтэй хэлж чадж байгаа юм гэхээр нарийн судалгаануудын бүгдийг хийсэн. Тэгээ Оросын төмөр зам гэдэг компани дарга нь Якунин гэж хүн байлаа шүү дээ. Тэгээ Якун чинь бол Путиний геополитикийн том зөвлөгч байсан байхгүй юу? Тэгээ Якунины бичсэн ном байдгийн одоо современные проблемы геополитика России гэж орчин үеийн одоо Оросын геополитикийн орчин үеийн асуудал гэсэн ном бичсэн байдаг байхгүй юу? Би тэр номыг өстө детальнаа үзсэн, бүгдийг тэмдэглэсэн. Ягаад тэгэхээр би ч бас төмөр зам хариуцж байсан, төмөр зам хариуцж байсан. Би бүх юмнууд мэдэн. Тэгээд тэр хүний Путинд зөвлөдөг бодлого, хэрэгжүүлдэг бодлого юу гэхээр зөвхөн хуучин нөгөө өөрийн Оросын өргөн цариг 15-20 гэдэг өргөн царигаар дамжуулж хуучин зөвлөлтийн нөлөөнд байсан улсууд байр сууриа бэхжүүлнэ гэсэн. Ерөөсө тунхаглан тийм. Тэм учраас манад жишээлбэл юу гэдэг олон улсын стандартаар төмөр замын 1460 гэдэг төмөр стандартаар төмөр зам барихад улаарын эсэргүүцдэг хүмүүс манай дотор байдаг. Тэгээд өргөн төмөр замын тухай асуудал ярьдаг. Энэ бодлого бол улаан цайм Оросын геополитикийн бодлого. Тэгээд яг нөгөө цаг хугацаа яваад эдийн засаг өөрөө одоо бэрхшээл зовлонгоо амсаж үннийг одоо ойлгох цаг ирж байгаа байхгүй юу. Түүнээс биш тухайн үед нь ийм байна, тийм байна, буруу яваад байна, Оросын бодлогоор яваад байна. Ерөөсөө болдгоо. Би дагамбалтыг нөгөө төмөр замын удирдах газар гэж байгуулж ирсэн шүү дээ. Тэгээд дагамбалт тэрийг анх удирдах ирсэн. Би дагамбалтын санааг ойлгосон л доо. Төмөр замаар эхлээд тусгаар тогтнолоо гүйцэд авахгүй болохгүй гэдэг ажлыг хийхин тулд Улаанбаатар төмөр зам гэдэг байгууллагаас тусдаа төрийн бодлогыг аваад явж идэг төмөр замын удирдах газрыг байгуулад тэгэд энэ хүн аваад Америкта хөрөнгө оруулалт нар хийх гээд ингээд ярьж исэн асуудал. Тэгээд тэр олон Улаанбаатар төмөр замын давхар зам барих тэрийг бүгдийг би судалж харсан. Тэгээд би дагамбалтыг маш зөв ажиллаж исэн байна гэдгийг харж исэн байхгүй юу. Тэгээ одоо эргээд хар. Агентлагийн татан бол өнөөдөр төмөр замын удирдах газар гэж байгуулга байхгүй. Бол зөвхөн Улаанбаатар төмөр зам гэж байгуулга. Улаанбаатар төмөр замынхын өмчлөн 50% нь Орос, 50% нь Монгол. Тэгээд суртал нэвтрүүлэг юм гол байдаг юм нь өгөхөр ерөөсөө л Оросын өргөн төмөр зам, Оросын өргөн төмөр зам. Энэ бол Оросын геополитикийн бодлого Монголд ингэж хэрэгжиж байгаа байхгүй. Ийм юм болсон. Тэгээд дунд нь дааган бол нэг хэрэгжүүлэх гээд цохиулаад газартаагаа устдаад алгуулсан. Би нэг очиод өөр олон улсын стандартаар төмөр зам 50 нүүрсний ачаа төвчин төмөр замаар л явдаг юм гэж нэг хэлээд бас балбуулаад хөөгдөд явсан. Тэгээ өнөөдөр яг тэр гадны нөлөөллийн юм дотор бүгдээрээ хэрэгтэн болоод сууж байгаа байхгүй. Би бол хэрэгтэн болохоос айхгүй. Гэхдээ асуудал нь юу гэхээр энэний ард Монгол унжин шүү гэдэг юмыг анхааруулахгүй болоод Монгол энийгээ босгож өөрөө сүрж цогсож чадахгүй юм бол тэгвэл бидний тусгаар тогтмол алдагдаж шүү гэдгийг хэлэх гээд байна. News Press Zigman мэдээллийн үнцнийг танд мэдрүүлнэ. Манай
хөрх юм уу Путиныг хулигдсан хоёр ерөнхий сайд байна. Нэг нь 1-2. Би магадгүй ашрыг бол тэр аамс хасаалдаг тэрнтэй холбоотой гэж магадгүй шүү. Нэр шүү. Магадгүй. Ягаад 1-2-аас гэхээр асхт тэр тохирчод хурц ирээд хулигдчихсэн. Нөгөөх нь баяр. Сайхан бүлэг сайд одоо юу ярьж яг энэ тохоо 91 нөө эсвэл одоо энэ Батулгын зараалал бас ирэхгүй гэнэ үү? Яг тийм юм бол би зүгээр одоо холбогдоход яриаггүй. Тэгтээ тэргүй яг өөрөө бол эмчилгээ хийлгэж байгаа хүн. Тэр эмчилгээ нь бол тасралтгүй явах зайлшгүй шаардлага байгаа. Тийм л асуудал байна. Яагаад би дарангуйлал гэдгийн тухайд дахин бодоод байгаа юм бэ гэхэлэр Яг тэр 30-аад онд нам дотор баруун зүүн гэж байгаад үтсэн. Тэр улс тэрийг сая ардын нам руу аваад ирсэн байна. Өөрөөр хэлбэл ардын нам дотор эхлээд хөрөлсөх тоталитар дэглэм тогтоосон.